Оотлон хамтлагийн 20 жилийн болох гэж байгаа юм байна. Илүү үзэх байна. Тийм үү? <laughs> Би тэгвэл бараг явж явж VIP урилгад нь орох юм байна л даа. Надад урилга өгөх байхаа. Танд яасан гэж урилга өгөх юм? Чи санахгүй байна уу? Яагаад нөгөө чамайг жоохон байхад нөгөө Отлон Чинзаа. Тийш, та хоёр чинь нэр үерхдэг байсан шүү дээ. Тэр чинь манай сургуулиас ирж авч мааваад. Тийм, ардаас гүйдэг байсан шүү дээ. Тэд одоо таныг таних юм уу? Юу ядан танилгүй ядан. Чинзаа. Зүгээр чи Чинзаа. Йоо Чинзаа. Хөөе. Зүгээр. Хөөе. Хөөе хайр. Юу Чинзоо минзоо гэж юу яриад байгаа юм? Юу вэ? Юу яриад байгаа юм чи? Йоо, юу би хэн гэсэн? Чинзоо ч гэнэ үү? Юу гэж тийм ярьж идэв ямар балай. Йоо, хүн гой зүүд зүүдэлж байгаа чинь сэрээчих юм. Чи хэзээ ирсэн юм бэ? Үгүй түрүү орж ирлээ. Тэр яах вэ? Хайрд нэстэй аймар балай юм тохиолдлоо. Яасан бэ? Гулигдуулчлаа. Хэнд? Мэдэхгүй нэг хүнд. Юу яриад байгаа юм бэ? Тү тодорхой яриад байгаа ч яасан юм? Үгүй нэг хүүди зарна гээд байсан юм аа. Тэгээд тэгэнгүүт нь би харин хүүди авчий гэж. Тэгээ 10к зарна марна гэ. Тэгээд нөгөө нэг хөдөө байгаа нөгөө нэг ах дүү нартэй нэг хэдэн хүүдээ аваачиж өгчээ гэж бодоод найзуудтай хүүдээ аваачиж өгчээ гэж бодоод тэгээд унаа тавиад өгчхөө гэсэн чинь даргон тавьж өг. Тэгээд таксины мөнгө төгрөг өг мөнгө гээд. Йоо, тэгээ мөнгө өгсөн юм уу? Хэдэн төгрөг юм бэ аль харъя. Үгүй уг нь гайгүй хямдхан тэгээд 10 10 мянган төгрөг 10 мянган төгрөг 10. Йоо, Мөрөө. Чи ямар тэнэг юм бэ? Юу юм бэ? Энэ чи одоо хайш юм бэ? Танаа нууц амрагч юм уу? 10 мянган төгрөг явуулангүүт нь дураараа ямар дураараа юм бэ энэ та чинь? Чи хоёулаа тоглолт үзэх үү? Харин чи өөр эмэгтэйтэй чи тоглолт үзье гэсэн байх штэ. Үгүй арай яг тайлбарлая. Наа зүгээр нөгөө нэг хайртайгаа үзэх гээл бусдаа хос тикет үгүй мүгүй гэхээр нь тэгээд хоёр тикет байна гэхээр наадах нь авчий л гэж бодлоо. А буруу. А би утгыг буруу ойлгочихж байгаа юм уу? Тийм. Йоо. Тий тийм ээ тийм арай ер нь тэгэд ойл. Йоо Мөрөө чи ямар аймар гэнэн юм бэ? Ийм фейк юмнууд чинь зөндөө байдаг байхгүй юу? За юу? Одоо наадах чи олдохгүй. Харин тийм. Шал тэнийг юм чи нэрээ. Йоо. За тэгэхдээ зүгээрээ хайраа. Харин нэг арга бодчихсон. Хоёулаа нэг ойрхон гарч ирээ. Маа ахтай уулзч ирэх тэгэх үү? Үгүй би гарахгүй. Үгүй хайраа тэгээ аймар гоё мөгийг гэсэн. Юм үгүй гэсэн. Тийм. Хоёулаа гяс явчихад. Миний харин гяс хувцас өмсчих үү? Хоёулаа гяс явчихад. Ядаргаатай юм бэ? Хэнтэй уулзах гээд энэ хүртэл хүрээд ирэв. Үгүй хайраа. Манай ах харин нэг гоё юм өгье гэсэн байхгүй. Оо ямар юм байт юм бэ? Ядаргаатай юм аа. Өө гараад ирлээ шүү дээ. Аа? Йоо, энд ингэж таарах гэж. Мөрөө чи минь ухаантай штэ. Би чамаас бас насаас жоохон ахимаг. Чамаас өмнө бас нэг хэд хөөрхөн экстэй байсан юм аа. Тэгээд Юу вэ мэдээ? Ажил нь сайн. Сайн. Ах нөгөө урилга өгөх гэж чамд тавалцаа. За баярлалаа. Сайн байна уу та? Сайн сайн. За баяртай хоёр 9 сарын 20-нд уулзъя. За. Яасан бэ хайраа? Хөөе, миний хайр түрүүн нэг X Mix гэж юу яриадсан бэ? Юу ч яриагүй, юу ч яриагүй. Энэ танай ах чинь юм уу яриадсан? Тийм штэ. Отлавын Чинзоо мөн үү? Мөн штэ, манай ах штэ. Сайн байна уу та гэж. За явъя явъя. Яасан бэ хайраа? Хөөе. 2024 оны 9-р сарын 20-нд Хит Паркт Амьдрал гэдэг сайхан. Аав зүрхэн тэнгэрийн наран.